олон хуулинд өөрчлөлт орж ийн л да. За аудитын хуулийг бид нэр батлаа явууллаа. За өчгөр удаа хилцүүлгийн хийсэн улсын хурлын тухай хуулинд өөрчлөлт оруулж байгаа. Улсын хурлын дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулсан. За өнөөдөр засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулж ийн л да. Тэгээ одоо энэ маань одоо ингээд цаг хугацаа шахагдсан байгаа. 5 сарын 25-нд гэжтэй мөрдөг. Ер нь хэр зэрэг одоо үндэслэлтэй хэр зэрэг судалгаанд үндэслэж хэр зэрэг алдаагаа ухаарч хэр зэрэг олдтоо одоо баттгсан ийм өөрчлөлтүүд болж байна. Зүгээр одоо хийхдэх ёстой ажил гээл одоо ингээл яваад байна уу? Би одоо энэ дээр юу гэж хэлэх гэж байна? Энэ засгийн газрын тухай хууль батлагдаад 27 жил болж байна л да. 69 удаа өөрчлөлт орсон гэж. Тэгээд энэ өөрчлөлт одоо ингээд яваад байдаг. Энийг ер нь ингээд үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд ингээд өөрчлөлтөө хийж яах гээд ингээд орхих юм уу? Энийг судалгаатай хийх ёстой юм уу? Энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд байгуулагдсан засгийн газрын чинь дунджийн наслт 1.7 жил гэж байгаа шүү дээ. Энд дээр ер нь дүгнэлт хийж байгаа юу? Бодит судалгаанаас харахад одоо ингээд ижил төвшөнд орсон гарсан одоо тэг 90 онд гарсан хуучин социалистикчээс орнууд бидэнтэй ижил төстэй орнуудаас Монгол улсын хөгжил бол хол хоцорцсон явж байна шүү дээ. Тухайлбал Казахстан та. Казахстан нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ $13,000 байхад Монгол $40,000 байна. Казахстан газар тариалангийн орн, Монгол хөдөө аж ахуйн орн, за мал аж ахуйн орн байсан, ялгаагүй л байсан. Тэгээ одоо ингээд сүүлийн үед гадаа дотоод статистик мэдээ харахаар үнэхээр бас одоо санаа зовмоор ийм л үзүүлэлтүүд гараад байна л да. Тэр хүний хөгжлийн индекс, өрсөлдөх чадварын индекс, аюулгын асуудал, ядуурл, гадаа дотоод өр, хуримтлалгүй улс. Өнөөдөр бол яг энэ засгийн газар бол ажиллаж байна. Чартаа ажил байна. Нэг жил, хоёр жил яг ажиллаж байна. Их зүйл санаачилж хийж байгаа. Гэхдээ ер нь энэ засгийн газрын хуулийг бид нэр их олон талаас нь бодож санаачилж энэ эрдэмтэд судлаач энэ туршлага дараа тулгуурлаж ингэж хийх ёстой байсан юм биш байгаа. 27 жил болсон хууль 69 удаа өөрчлөлт орсон гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энд миний асуулт яа нэ? Энэ бүгдийг нь олон талаас энэ хоцрогдлоо арилгах энэ хөгжлийнхаа хоцрогдлыг одоо арилгах чиглэлээр энэ бодож сайн хийгдсэн үү? Ямар одоо судалгаандаар үндэслэж хийгдв? Ямар одоо эрдэмтэд судлаач бусд орны туршлагуудыг авахгүй ямар шинэлэг зүйлүүд байна энэ? Хуучин хуулинаас яаж одоо өөрчлөгдөж орж ирж байна гэсэн ийм асуулт байна. Энэ өөрчлөлтээр одоо ингээд засгийн газартаа бид нэр бүх одоо эрхийн нөгөөд хариуцлах хүлээх ийм хэмжээнд энэ засгийн газрын хуулийн өөрчлөлтүүд маань хийгдэж байна уу гэсэн ийм хоёр асуултанд хариулт авъя. За, бямб цагт арах асуултанд хариулъя. За, Баттамур гэшин бас их чухал асуулт хөндөж байгаа юм аа. Ер нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах нэг шалтгаан бол ерөөсөл гүйс засаглалынхаа эрх мэдлийг нэмэгдүүлээ. Өшөө илүү одоо ачаагаа өөрч эрхээ эдэлж одоо үүргээ биелүүлдэг болгоё гэдэг агуулгын хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсан. Сая таны хэлж байгаа сүүлийн одоо 28 жилийн хугацаанд хоёрхан засгийн газар бүрэн эрхийн хугацаанд ажилласан 17 бүрэн эрх улсын хурлын 7 бүрэн эрхийн хугацааны. А бусад нь одоо 10 хэдэн засгийн газар огцорсон. Нэг засгийн газрын дундаж нас 1.6 сар орчим байсан. Энэ үндсэндээ төрийн тогтворгүй байдал, бодлогын тогтворгүй байдал, үүнээсээ болоод хэд их улс төржилт, үүнээсээ болоод Монгол улсын нийгмийн эдийн засагт за эргээд ард иргэдийн амьдралд сөргөөр нөлөөлдөг байна гэдгийг бид ярьж байж яаж засгийн газар тогтвортой ажиллах уу? Инкийн тулд юм уу? Улсын их хурлын яаж хариуцлагатай болох уу? Инкийн тулд хэд их эрх мэдэлтэй улсын их хурлын эрх мэдлийг бас яаж багасгах уу гэдэг хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Ер нь улсын их хурл маань үндсэндээ 78 ерөнхий сайдаас гадна одоо юу гэдэг нь 76 ерөнхий сайдтай их хурлын гишүүн болгон нэг сайдтай адил ажилладаг байсан бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт улсын их хурлын гишүүдийн хувь санаачлах хүрээ хязгаарыг багасгасан.
За төсөв санхүүд оролцсон хэд их эрх мэдлийг багассан. Өөрөө сайдаар томилогддог эсвэл одоо сайд нарыг томилж томилгоонд оролцлыг одоо эрх мэдлийг багассан. Үүнтэй холбоотойгоор нөгөө талдаа гүйцэтгэх засаглал маань нэлээд одоо эрх мэдлэлтэй болж байгаа. Ерөнхий сайдын засгийн газрын гишүүдээр томилдог. За улсын хурлд одоо өргөн мэдүүлсэн төсвийг нь одоо хөл дүнг нь өөрчлөхгүй байх, зарлал орлогыг нэмэгдүүлэхгүй байх, алдагдлыг нэмэгдүүлэхгүй байх. Гэх мэт заалтууд үндсэн хуулинд орж өгсөн. Айл болох засгийн газрыг тогтвортой ажиллуулах үүднээс нийт одоо гишүүдийн олонхын саналаар бүх гишүүдийн олонхын саналаар засгийн газрыг огцруулдаг байх. Гэх мэт одоо болж игэл засгийн газраа тогтвортой ажиллуулах талдаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан. А энэ хөрөндөө засгийн газар энэ засгийн газрын тухай хууль оруулж ирж байгаа. Ингэж оруулж ирэхдээ бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шинжилэн найруулга хийх ёстой гэж улсын хурлаас чиглэл өгсөн. Гэхдээ яг ингээд агуулгын хувьд хүрээг нь аваад үсэх юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд өөрчлөж байгаа зүйл заалтууд маань засгийн газрын тухай хуулийн 50-с дээш ус хэтрэхгүй байгаа учраас нэмэлт өөрчлөлт байдлаар орж ирсэн гэдэг манай засгийн газрын хэлж байгаа. Тийм болохоор одоо нэмэлт өөрчлөлтөөр орж ирсэн. За ингээд улсын хурл сая одоо ярьдаг асуудлуудыг ингээд шийдээд засгийн газар маань одоо харьцангуй одоо юу гэдэг нь тогтвортой ажиллах ийм бас бололцоо боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Энэ хүрээнд одоо ерөнхий сайдыг томилохтой холбоотой засгийн газрын гишүүдийг улсын хурлаас томилохгүй ерөнхий сайд өөрөө одоо томилтогтой холбоотойгоор улсын хурлын гишүүд нь засгийн газрын гишүүд нь улсын хурлд танилцуулагдаад улсын хурлд тангараа өргөж одоо ажиллах ийм тодорхой зохицуулалтууд орж ирж байгаа. За мөн одоо засгийн газрыг бүрдүүлэх, засгийн газрыг огцруулах асуудлуудыг өшөө илүү тодорхой болгосон юм зохицуулалтуудыг хийж өгсөн гэдгийг бас хэлье. За асуулт хангалттай гэж үзэж яах шиг байна.